Шидэшка, чи хаана явж байгаа юм бэ? Би ирсэн байж тээ. Найс энэ 13-ын халдвартын номдор ирсэн биз дээ. Чамааг хүлээгээл нь штэ. Би энэ замын эсрэг талын чинь Жанланг Малатангийн урд үү штэ. Өө бра харцсан шүү. Аа, энд энэ энд энд энд. Хараа. Ар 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 ар. За тэгээ. Сайн байцгаана уу? Намайг дагаа яваарай. За. Хүй танахыг өмнө харж байгаагүй юм биш үү? Шинээр нэгдсэн газар юм уу? Тэгэлгүй яах вэ? Манай Жаня Малатан дэлхийд 6000 гаруй салбартай Монгол улсад хамгийн анхны албан ёсны эрхтэй салбараа нээсэн байгаа. Та дуртай орцоо сонгоод хүссэн хоолоо хийлгэж идээрэй. Баярлаа. Баярлаа. Юу идэх вэ? Харин юу идэх вэ? За сонгоо сонгоо сонгоо. Тайши жинлж 500 г болж шүү. За манайх үндсэн шилөө өглөө болгон булууны ясаа 2 цаг буслаж бэлэн болгодог. Та тэгээ сонголтоороо улаал айлын шил, мөөгний шил, халуун ногоотой шил авч болно шүү. Би улаал айлынхын шилийг авчих. А за за би тэгвэл халуун ногоотой амтад хуурна авчи. За. Найзаа чи надаас айгүй буруу зөвлөх өгсөн байл шүү. Ямар? Үгүй чи хүн чинь ингээ амьдрал дээр гараад харин иштэй болонгуудаа цусан гарт зоддоо досон гарт тэрвэлдэг гэсэн шал худлаа юм байл шүү дээ. Үнэн штэ. Чи худлаа яриад байд. Дээр манай нэг хар юм шал цогтой ирэхээр би хамрыг хуу өмөрсөн. Тэгсэн наа болог хийгээд надад салаа явуулчихдаг уу. Захиалсан хоол нь бэлэн болсон байна. Сайхан хооллоорой. Зя. Нэг сар идэх үү? Ямар гоё юм бэ? За за дэглэм мэглүүцэр motherfuck зайлц байна. Шууд идэ. Үгүй найзаа сонтой шүү. Өчтөр бааранд ороод. За, тэгээ яасан. Үгүй тэгээ яах вэ? Миний араас нэг үүдэг нэг хоёр залуу байдیں۔ Тэр хоёр бааранд хараад хоорондоо зодолдоод надад сууж таадаа болдоо шүү дээ. Яана, тэгээ зүгээр үү? Юу зүгээр өгөөч нэгнийх нь толгой хаах нэгнийх нь хамар хуух бүр заяа. Тэгсэн нэг нь тэгж энийг юм аваач энийг юм аваач гэж намайг тэгтээ. Нөгөөх нь энийг юм чи яадаг би энийг юм чи яадаг өөр аваач гэсэн. Бүү алаа болсон ёо. Чи ч ойлгохгүй л те. Энэ хөрхөн аяг хэцүү байдаг шүү.